тухай чиглэл өгмөр л байгаа юм да. Бид нар уг байнгын оронд зөндөө ярьсан энэ дүгнэлт одоо гаргах, зөвшөөрөл олгох, ямар тавих чиг үүрэг өгөх юм байнад ойлгоцъё. Тэгээд сүгд нь одоо бодоод хамтаа зөвшөөрөл олгох гэдэг бол тийм чиг үүрэг нь ёс зүйн хоронд байхааргүй юм шиг байгаа юм. Би сон мэрэгжлийн энэ усуутаас зөвлөдлөө зөвшөөрөл олгох гэдэг бол байж болохгүй болчиход байгаа мал гэдэг юм. Тэгэхээр энийг одоо зөвшөөрөл олох гэдгийг хасд юм уу? Гүйцээ босруулах чиглэлөөд эсвэл зүйл дээр зөвшөөрөл олох гэдгийг нь хасаад оруулчихгүй бол бас болохгүй асуудал бас үүсч магадгүй байгаа мэт. Долоогийн